Yo, юу яасан борцоо да. Өнөөдрийн хайрлах тээвэр сайтны бичлэг тавтай морил. Өнөөдөр бид нар болонгууд Bike Planet 54 долларын үнэтэй хайрцаг задлж үзэж байна. Тэгээд хэдүүлээ 100 залаа, тэр ашигтай ах нүрийн алдагтай харцгаая. Bike 54. Тэгээ харахад бол Crimson Kimono-той юм шиг байна. Тэгээд угаасаа Crimson Kimono л байна. Тэгэнгүүтээ Well Worn л унах боломжтой 0 0 1014. Тэгээ баахан бээлийн нүүдэл байна. Тэгээд бараг farm хайрцаг юм шүү дээ гэсэн чинь 10% нь болонгууд overtake үнэ. 54 долларын үнэтэй хайрцаг мөртөө 65 долларын бээлийн унах боломжтой юм байна. Farm хайрцаг бол биш л юм байна. Тэгээ зүг задлаа үзье. Надад ямар нэгэн item байна уу? Байгаа юм байна. Тэрийгэ зарчи. За, 5400 хэрэгтэй. Би унгаах боломжтой гэж харж байгаа нь бол өдөр бол унчих уу? Slingshot мод бол авчих юм санагдаж байна. Санаад багтаад штэ. Нөгөө бэйли нуучих шууд. Royal. Well Worn Omega. Дөрвөн шиг байлээ. Тэгэхээр ашигтай юм уу? Агаар нэг хоёр дахь ашиг хийж байгаа юм байна. Royal. Omega again. And Royal. Ой, энэ ч ихтэй өөр хүнтэй байгаагүй юм уу? Бас нэг хүнтэй юм байхгүй хайрцаг шүү дээ. Амар бэли унаалаагаа. Гэтэ би ашиг хийхгүй л байх шиг байна. За, 50-ыг задлсан уу? 50-ыг задлсан. 50-ыг задлахад бид нар тулангууд 2700 үрээд, оо, яг үнэ ашиг хийгээд авах үед interesting. Сехтер бол амар аттай. Come on, нэг Royal авчи. We got Royal. Slingshot авлаа. And back to back Royal. За, байж газ дахиад нэг шалгачээ. Keep the streak. За, байсангүй. 110-ыг задлж та хэдүүлээ. 6400. 5400 дээр нэмэх нь 540 хэд чинь за нэг 6000 шав өрөхгүй. Үрээд 6400 авч जैन. Ер нь бол нэлээд ашиг хийчлээ. За, giveaway болонгууд, за, би ойрд ямар giveaway-тэй байгаа вэ? Тэрийг их л хараадах юм. Жижигүүд нь задарсан байгаа юм байна. Мөнхөө Ватсон дандаа монголчууд авсан байлаа. Тийм байдлаа дөрвөн giveaway задарсан байгаа юм байна. Та нь болонгууд 9 байгаа юм байна. Окей, 10 болгочих. Байнгын 10 giveaway тайлгана. Энэ дээр за нэг 200 долларын giveaway явах гоё юм шүү. Omega. I think that's good value. That's very good value. Та 3-аар л чтэй. Энэ 10-аар хийсэн чи хүмүүс энэ 10-аар citizen code ажиллаад 10 болон түүнээс дээш доллараар та нар тоглож яж ер нь бол орох боломжтой гэдэг хүмүүс мэдэхгүй л хашаа. Энэ чинь 33 хүн басахгүй. Бус нь болонгоо 100 гаруй 162 манай ойролцоо. 2 долларын giveaway-нүүд нь. Тэгээ жоохон аль төлөөдөө үний дүнгээс шалтгаалаад тэгэл 1000 долларын хувь 10 доллар гэж хуваагаал тэгэл хийчих гэж бодоод байгаа шүү дээ. Зүг биз дээ. Зүгөө зүг. За, ингээд stream хийж байгаа юм шиг чадах яриа шүү. О, battle биш, одоо чи хэдүүлээ Joker-оор нэ штэ. Joker-оор нэхэ мартцсан. 421. Эхний 5 л ашигтай юм. Энэ Joker шал худлаа л онцгой Joker ах шүү. Би нэг ашиг хийхгүй хаа. 20-ыг задлахад бидэрт 8426 хэрэгтэй. Хамгийн үнэтэй Crimson Kimono, энэ ашиг хийхгүй. Энэ нэг л худлаа санагдав. Хоёр хоёр. Come on, Royal. Yes. Crimson Kimono, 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 Kimono. No, өнгөрчлөө. Royal, please. Top Royal. Yes. Crimson Kimono. Хоёрыг хоёр удаа билээ. 8426. Ашиг ижлээ. We are farming, boys. We are farming. Тэг хүмүүс share battle хийгээд ах юм. Share battle худлаа өстэй. За, энэ бичлэгт би share хийж. Тэр нь бол share байсан дээр үү battle хармаар байна уу? Classic battle хармаар байна. Бол underdog хийхгүй. Би бол угаасаа ялдаг хүн. Тийм болохоор underdog-ыг бол хийхгүй. Алийг нийлгэмээр байгаа тэгээд доор бичихгүй дөө. Мэн таны бүгдийн энэ комментиг уншаад reply хийгээл ээжтэй шүү дээ. Покер айлд орчлоо. Энэ би юм манад орсон шүү дээ. Аа, манайх шүү дээ. Энэ чинь бид нар чинь дөрвөлээ нэг тал шүү дээ. Тэ, манайха би тэ бид бүгдээрээ нэг тал. Come on. Overtake он гад байна. Code raid нь баг overtake-тэй адилхан үнэтэй биш үү? Энэ ямар сүрцэн байл юм бэ те? Нөгөө trade up-ны автодаас болоод тэгээд ингээд юу л байгаа юм л та. Аа, бэлэнүүдийн өмнө унтчихж байгаа. Бас нөгөө талаараа авахд тэмтхэн болчихж байгаа. Зүгээр нэх мөнгө өрөхгүй бэли авыг бол бэлитэй тоглож болохоор болцсон гэдэг бас. Давгүй. Тэгээ 540-ыг одоо shared battle хийгсэн одоо бурхан өршөг. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусалсан Кезак баярлалаа. Кезак дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа skin ээ илүү гоё skin ээр сайжруулаад авч болно. CDS кодыг ашиглан 20% урамшуул болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Яаж нэг Royal авч яж ашигтай болох юм шүү. Come on, Royal. We got Royal. Jorgo got go Jorgo. Сэдвэшок. Jorgo Royal унгаалаа. Харин авчи. Yes. Нэг Royal-тай архич. Энэ shared battle хий гэсэн хүний би ер нь бол бандмаар санагдаж байна. За яг одоо Joker-оор shared battle-ууд бас яах ч блэ те. 10-аар баталч. Snow Leopard. Окей, тэгэхээр Snow Leopard. Ой, Joker штэ. Crimson Kimono хаана байна? О, Royal. Тэгээд experiment нөх. Come on, Crimson Kimono. Crimson Kimono. CTS. Come on. Yes. Дахиад унгаахгүй бол ер нь л бүтэхгүй. Энэ зүгээр мөнгөө айжмаар алдъя гэдэг юм шүү дээ. За, 3 Royal. Үгүй, хүний нэг Royal унгаавал ер нь болох юм шиг байна. Нийтдээ 4 Royal гэсэн үг. Угааж байгаа болохоор. Гэтэ battle гэснээр тэгээ энтэж өрсөлдөхгүй болохоор тэнийг дээ. Battle гэдэг үгний чинь утга нь өөрөө өрсөлдөөн биз дээ. За, энэ чинь ашиг их байл үү дээ. Нэг Crimson, хоёр Crimson, хоёр experiment гэх юм. Дахиад нэг. Oh my God. I'm cooking. We are cooking. Энэ би шал худлаа байгааз. Байж та ингээд 8400 хэд болгочихж байгаа юм. Ашиг хийгээ шалаа. Юу вэ? А би Joker задлсан юм а зараагүй юм уу? А мэдгүй, editor л мэдж байгаа. Та нар тэгээд яг ашиг хийсэн үгүй хэлээрэй. Алдагдлаа орыг нөхчшиж боллоо. Shared battle-ийнхаа. Ямар ч миний бодлоор те ялдчгүй, ялагдчихгүй нэг тийм shared battle надад амар сонир санагдаад амар тийм loser mentality санагдаж байна те. Би ялна гэж одоо тоогоод бол ялна гэж л боддоо шүү дээ одоо. Хоёрын хооронд тэгээл баг багаар мөнгөө ингээд хагархаа алаастай юм шиг тэгээ санагдлаа. Тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа, түр баяртай. Like дараарай.